Энэ төр хороо байгуулах энэ тогтоолын төсөлд гарын үсэг зурсан 19 гишүүний нэг бол биш. Гэхдээ төр хороо байгуулахын тогтоолыг байнгын хороон дээр ярих үед төрийн бүх энэ тусгай сангуудын зарцуулалт, тэр дотроо жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн энэ хөрөнгөний зарцуултыг шалгах, энэ дээр бас үүрэг хуулиар заасан үүрэг функцийнхаа дагуу төсвийн зарлагын хяналтын дэд тороо оролцох ёстой гэдэг энэ байр суурийг илэрхийлээд энэ одоо сандыг дэмжиж байгаа тохиолдолд төр хороо байгуулахыг дэмжиж гээ гэсэн байр суурьтай би бол байгаа маа. За энэ бол одоо энэ их хурлын танхимд аливаа асуудлыг эрүүл саруулдаар хуулийн үндэс одоо үүднээс ярмаар бах юм. Тэг ингэж ярих боломжгүй болгочиход энэ улс төрийн чинь нөхцөл байдал. Ямар нэг юмыг зарчмын дагуу ярихаар заавал нэг танаа хуваагдсан хоёр бүлгийн нэг тал болоод ер нь байр суурийг илэрхийлэхэд айгүй хэцүү болоод байна. Тийм учраас би энэ дээр ямар нэгэн улс төрийн агуулгагүйгээр энэ Монгол улсын засгийн газрын үйл ажиллагаанда улсын хурал хяналт тавьдаг тэр зарчмын үүднээс хідэн зүйлийг бас хилмээр санагдаад байна. Энэ жижиг Монгол улсын төсвийн бүх зарцуултан дээр их хурал засгийн газрынхаа үйл ажиллагаанд хяналт тавих ёстой. Энийг хийгээч гэдэг үүргийг төсвийн зарлагын хяналтын дэд хороонд сөрөг хүчнийх нь байр сууриас засгийн газрын үйл ажиллагаанд хяналт тавих гэж хийсэн. Хуульч тийм. Энэ яг чиглэлээр төсвийн зарлагын хяналтын дэд хороо хит хитэн чиглэлээр ажлын хэсэг байгуулъя, шалгалт хий, дүгнэлт гаргая, нэгдсэн хуралдаанд оруулъя гэдэг байр суурийг илэрхийлж ирсэн юм а. Энийн нэг нь бол энэ тусгай сангууд тэр дотроо энэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан. Дээр нь төсвийн бүх эрх баригч нарын, захиргаан зарцуулагч нарын батлаад өгсөн энэ хөрөнгөө хэтрүүлж байгаа юу, хэмнэж байгаа юу энэ талаарх асуудал. Дээр нь төрийн бүх өмчит компаниудын хөрөнгөний зарцуулалтын байдал, мөн гадаадын зээл тусламжийн хөрөнгөний зарцуулалтын байдал гэдэг энэ дөрвөн үндсэн чиглэлээр ажлын хэсэг байгуулж хяналт шалгалт хийе гэдэг юмыг Хүрлбаатар даргаыг төсвийн банкны хорооны дарга байхад ч тавьсан, Чойжилсүрэн даргаыг байхад ч тавьсан. Танай одоо бүлэг болохоор хоорондоо хэрэлдэг үедээ энэ зарчмын сандуудыг хүлээж авдаггүй. Одоо бол нёгийгэ мяалахад одоо буруутгахад хэрэг болох үүднээс гэж тавьж байгаа бол энэ бол маш буруу зарчим. Тийм учраас үнэхээр дэд хорооны дарга тийм өөрөө ажлын хэсэг байгуулад томилчих эрх байдгүй юм бэлээ. Төр хорооны даргат бол байх юм бэлээ. Ягагтвэл байнгын хорооны дарга шиг эрхтэй. Тийм учраас би болохоор яг энэ төсвийн чинь зарцуултанд жинхнээс нь хуулийн хүрээнд хяналт тавих үүднээс энд чинь төсвийн зарлагын хяналтын дэд хорооныхаа даргын хувьд ороод ажиллая гэж бүр ингэж хүсэлтийг хэлмээр байгаа. Гаргаж байгаа дүгнэлт чинь аль нэг тал руугаа хэлбэгээгүй яг энэ Монгол улсын батлаад өгсөн төсвийн чинь зарцуулт үн зөв байна уу гэдгийг энэ хорооны дотор орж иж авч хэлцэхгүй бол шалгаж үзэхгүй бол бусдаар тэр дэд хорооны статус нь эний чинь хийж чадахгүй юм билэ. Тийм учраас ийм өргөтгсөн байдлаар энэ төр хорог ер нь байгуулаач ээ. Энэ дотроо яг эрүүлэр сэтгэж чадах энэ маргалдаан зодолтонд чинь их оролцоогүй шударгадуухан гишүүдээ оруулаад энийг нэг жинхнээсээ нэг шалгачаач гэж хүсгэсэн. Тийм тохиолдолд энэ тогтоолын төсөл би дэмжиж гээд байгаа.